Error. Өмнөх бичлэгэн дээр манай аймар sad болоод байсан учраас part 2-оо хийлээ. Манай ана орч гараад гэсэн маань, тэгэхээр part 2-оо одоо хийе гэж бодож байна. Бүр part 2-оо хийх бүр 2 2 хоног боллоо. Гэхдээ би part 1-ээ бичлэгэн дээр оруулаагүй байгаа. Яагаад гэвэл part 2-оо хийж дуусчаад яадаг юм бол гэж бодлоо. За, тэгэхээр манай гис маань дууслаа. Өмнөх бичлэгэн дээр би бүгднийг нь хийгээд дууссан шүү. За, энд жоохон юм байх юм. Энэ юу чинь уншиж чадвал уншаарай. Би англи хэлгүй болохоор уншиж чадахгүй. Энийг авчаа. Энэ зургийн юмтай юмыг авлаа. Хоёр дахь хоёр нэг дэх юм дээр нас юм авлаа. Энийг авлаа. Оронд нь өөрийнхөө case дээр юм авч. Өөрийнхөө case дээр. Sorry.